사이좋게도 잘 살고 있어. 이따 다원을 해볼까? 다원을 해볼까? 아론이 근데 빅비트고로 빅비트고로 근데 미셸만 카르세 디다 올슨 뭐가 아주 미셸 부축들어 반테 있어. 부축들어스 이야 빈치스 부축이지 Тэрэс бантай идчихсэн байгаа. Тэгээ өнөөдөр салин гарсан чинь бантанг нь яаж хийх вэ гэж бодоол. Тэгтээ яг вэ каш нь авсан байгаа л та. Өчигдөр миний үсийг ундрааш сүлжсэн. Жохон яг вэ өөрийнхөө хэмжээнд бейсик сүлжсэн. Бүртөмстэй болохоор яг ийм нарийн сүлжээс ямар хэцүүд вэ? Одоо очих ямар л тийг газар нэг бодцсон байгаа л. Тэг харсан. Хэрлэггүй явж байгаа хэрэгтэй яг хаана гэдгийг мэдэхгүй байсан тодорхой нэг байрал заалгуулж аваад явж л. Тэгээд залуу замдан байхдаа тэрэлжээр их явж байгаагүй болохоор тэрэлж юм мэдэхгүй. Тэг болж ивэл нөхөд хүүхдүүдтэйгээ явж байгаа учраас гоё. Орчин нь гоё, модтай, ийм гоё амралт болж морвэн. Тэгээс хажуугаар нь бидэнд бас тоглох учраас Яр тесмэс сакс волейбол тиймэрхүү юм сонирхож байна. Тэрлжийн эмти колонк байд. Тэгээ нэг тийшэн яваал. Колонк. Бид тэ ерөөсөө сонио. Яг энэ аваар эмти колонк байд гэж юу ч бодохгүй. Тэгээд юм бэ? Яг би бас сонсч яаж яг хөө энэ ч эмти колонк байдаг. Үлдээ. Йоо. Ийм л байна шүү дээ. Тэгээд миний камер. Тэр бичиж байгааг харуул. Зам бол ийм л байна. Тэр хойлох нэсэн бол яг хэвч үгүй шүү. Үн гээл багы дөрвөлтөө утан гараал явчихлаа. Мишельтэй. Мишелька болохоор за би таид харуул бол хайн бэлэх. Бидэд бол ойр өрөөсөө ингэж бөөндө уулзалтаагүй. Тэгээд одоо 100-аас хас өмнө гой бөөндө хүүхдүүдээ аваад гой салхины гарч ирээгээд тэгээд яаж яахт ер нь бол ундрал би тэгээд бэлгээ намаа бид дүр бол энэ 100 өрөөсөө ийш ич явж чадаагүй. Тэгээд манай нөгөө хэд бол яг хөөрхөөрх явчаад ирсэн. Тэгээд манай ихээ бүр архангай очиж ирсэн. Бусд нь болохоор өөр нөр явж чадчихсан тийм. Бид дөрөв л яваагүй. Бас хорхоогоо даах гэдэг. Дунд уусгаас өмнө гээд тэгээд ойрхоо ингээд хэрэлж рүү бид явж. Одоо энэ явж байгаа зам нь амар сайн уу? Эмти колог яагаад авахгүй бид нэр. Тэнгүүд энэ эмти колог байхааргүй. Ой манай дуу шүү. За ер нь бол хөөхтгүй юм бол шүү дээ. Бүтүү тоглоол. Ирчүүд нь сакс макс тоглоал ингээл тэгээл охтууд нь буулаал. Ерөнхийдөө л тийм тиймгүй юм болтго л доо. Ингээд одоо хүүхдтэй болохоор тэгээл би биний хавгтыг харилцаал. Тий. Нөгөө өдөр хүүхдтэй харууллаа. Нөгөө өдөр хүүхдтэй харууллаа. Яа. Одоо ихтэй ингээд хүүхдтэй болсноос хойш анхтаа хүүхдтэй дагуулсан. Яах юм бол юурсоо мэдэхгүй лээ. Нэр өмнөх влог дээрээс би амар ингээ хумсаа ингээд гэсэн чи ямар их хумсаа идэв гэсэн. Гэсч саяас ингээд сонир рефлекс юм байна. Юутаас нэг рефлекс би ингээд уруулын хайр шиг уулж идэв тийм рефлекс. Би бүр ингээд бүр уруул руугаа амрахаа бүр хийж яддаг тийм. Тэгээд ингээд хаяаас чихээ уу сүн тагтахгүй багч чихээ уу. Чихээ ухах дуртай юу? Ингээл ухаалахгүй. Гэтэ чихээ ухах бол нэг тийм амар юм биш гэсэн чинь. Уруулын хайрцаг цулгах. Би энэ уруулын хайрцаг цулгах юм амар нэвчдэг. Тэгээ. Нэвчлэгсээс юм шиг. Ер нь ингээл чихээ ингээ ухаал ингээл тайтдаг уу? Гэхдээ өвдөд иддэг. Яа. Цүлд өвдөд иддэг байсан. Оо тийм шүү дээ. Бишэлийг үүтэй би ингээм зүүд. Бишэлийг би ингээл яг унтахгүй л ирэнгүүт ингээл чихэн ингээл ингээл олтоо жоох ингээмэд сэгээл нэг ингээл тэлэмрэм кафтаг бүр
мундаг ахын бэ? Хаадаг мундаг ахын бэ чи? Нян тэтэтэт. Мундаг сти. Мундаг сти. Илгээлт руу хохлогны мөгцөн тээ. Тээ. Сүг яг ирэхэд гой болчих тээ. За бидэд гол руу явах чинь. Энд байна. Тэг бидэд явшаар аваад амралтын дээрээ ирцэн тэгээд буцаад гой амралт боллоо тээ. Гол руу явчихлаа. Голор жарих унаа. Өчтэй альхын метр ихэнх дотсон амралтын дээр очих бол харамсгүй л байсан. Арай харин тээ. Жоо нийс хөрээ. Яж ах та амар олон үн тээ. Үтэр авчихсан. Одоо нэг үтэр авсан. Чи мишэлэг авчихдаг юм. Ингэ яж явах та амар нар тус. За чи өөлгөл гэвэл наашир. За тагаан аа. Хийх хэрэг хөнгөтэй болчтой юм да. Чи яа. Ой. Йоо. Тэр ирнэ алдаа тоо. Ой, таад. Мишэл байгаль харах юм. Мишэл уурлахаар аа. Байгаль. Хожаа ахтал байна шүү дээ чи тээ. Ой, ядаргаад. Би хэлсэн шүү дээ. Тэгж байгаа чи бие бүр жимхэн шүү дээ. Ба хамгийн өндөр нэг кэрч ямар хэрэг вэ? Баяр мох норгсон. Болио гэж наач. Гол ирээд гатлах гэсэн чи арай л үнцгий байгаад байна. Мишэл охно аваад чи мишэл гээд нэг мэндэ охно. Мэндэ охно асуу чи. Одоо ингээл гайгу дээшлчих юм шүү. Ай. Яа, яг үгүй. Чи хоцоо доороо гараад толоод байгаа биш үү? Йоо, тайван гоё. Охтууд нь гоё ингэ суучвал тий. Баярлалаа. Ууг нь яах вэ? Зам чи би айны самтлаа яа гэж хэлээд байсан. Тэс. Чи гараад суучихсан. Яа, би яса гоё ормоор. Бүжиглээч тий. Сэрүүч чинь аа. Юу бүжиглээч. За юуны бүртгэл вэ? За усан цолоо байна. Цолоо ойлгоно гэж. Цолоо байна. Тэгээ хэлээд нэмсэн үү? Тэр цолоо оролцсон бахан тийм тоглоом хийгээд тэмцээхгүй. Тэгээ нөө цолоо тай бас. Тая. Тэгээ таагийн тай. Тэгээ таагийн тай. Тэнгүүт азаа. Тэр чинь нөгөө нэг ойлголт өгчээ яваад. Тэгээд бас хин хол шидэх үү зээ. Хол шидэн дэнгүүтэй нөгөө нэг юу байдс тээ. Ингээд нөө салихгүй оруулсан шүү дээ усаг. Тэгээд тэгээд бас аруул. Азаа тэгээд нэг нь оо ялсан нэгдээ ялгцсан нэг нь хол авчихжээ. За тэгээд ингээд. За энэд ингээд тэмцээ явуулж гин. Энэ хоёрыг ингээд доор баахан зузаан юм тийсэж хагаад. Гэтэвчлээ. Нээ энэ хоёр баг би энэ ялгатахаар болсон шүү дээ. Тогтуу 2 сартай, Мишель 6 сартай. Ээ тэт тэт. Мишель бүр ч нам унч аргагүй өнөөдөр нөх алхтаа унтаг. Тэгээ ч нам унтчих шиг. За бид болохоор бас явахгүй байна. Чулуу ойлголт юм хэмжээндээр явж байна. Энэ ихийн энэ чулуу бол биш ээ юу? Ой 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 ой. А энэ чулуу хаад явахаар. Хай чад яагаад тав чулуу нь сайж нэгдэв. А энэ ч бол хожигдхаа байх. А энд бол бүр явахаар гээд томоо жижигээсээ томорч байгаа. За go go go. Йо тэтэр ёо. За let's go let's go. Толгоо байгаа. Representing Korea. Тэр толгоо байгаа. Дөрөв, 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 дөрөв. Яг таасан. Дөрөв.
Та яг ойртод. Бодгоо бодгоо шидчихвээ. Ард ойртод. 6, 10. Яг толлоо сайн үү. Дагуулаа толлоо шүү. 6. Их вэ, их вэ. За, дэвлтийгээрээ, дэвлтийгээрээ. Юу лээ? Дэвлт. Нэг, хоёр, гурав. Яг гүйцсэн юм аа. Нэг жимэл жимэл. Одоо 16 байсан. 16 байтугаа сүүлийнхэн зүгээр ингээ хайчихгүй. 16 байтугаа дандаа тоолох юм шүү. Нэг, хоёр, гурав, дөрөв. Дөрөв. Нийт тоосоо. Одоо. Бид яг нэмээ тоосоо. Одоо 16 байсан. Одоо яасан юм бэ? Бүгд ихсэн. 16. Яриллаа. Одоо. 2 3 2 2 2 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 За бэлгээ бол чулуучи айлын үхт. Тэрээр өнөөдөр чулуун тэмцээнийхэн үйл ажиллагаанд зориулж үсээ шүлтсэн байгаа. За. Чулуун мэндэ, чулуутын мэндэ. Нэг, хоёр. Гоокс. Хоёр. Яа, нэг. Энэ бол ихэд ялалт байла. 1 2 3 4. Оо болчихсон. Ингээд шийдвэл. Гоо ундрал гинт шаар аав гэд голоос шаар л хүүлэн шүү.
Энэ гөр яах юм? Тэр хүүхдээс ашлаа. Миний хүүхдээс. Мишель ингээд цээж рүү жигэд байгаа биз. За би тэд голоосо буцаа өрөөд ирлээ. Та цай харуул Мишель лавтайгаа амар байдлах. За энэ влог нэр Мишель харуулж байгаа юм шиг тий. Тэгээ тайд хүмүүс амар асуугаадсэн хинтэн ажих юм би. Тайд одоо харж байгаа дэлхгүй хинтэн ажих юм байна. Тэгээ хүмүүс ерөнхийдөө нүдийн хамрын мэндэгээд амын намайг үзсэн. Манай хата олон амар байнга энергилж гэрээсээ үйлдэгүү манай. Тэгээд одоо нөгөө яг унтах гээд байгаа болохоор ингээд жоохон дугаагаад яраагаад тийм дээ өөр хин цагаас ха өрөө дээ юун дээр сандал дээр байгаа тийм дээ аа нёх өөр хам машин дээр суудсан яа хөөх юм шиг мини купер хөөхд ну суулга цаг сургадаг сандал ингээ ирцээ. Яг ингээ доороо дуугатай. Энд дээр нь ингээ ширээтэй хоол идчихнэ. Тийм ширээ ингээ ордог юм шиг байна. Тийм ээ. Хүмүүс асуух байх зүгээр Facebook-ээс хайж агаад Facebook дээр явж исэн. Амар олон үлт санд хүүхдийн сандал гээд. Тэгэл авсан. Авсан гэж аав ч хэлсэн баа. Мишель юм чи ээл гэд утчихээ. Аа. Яши. Ай юу ёо хорд ингэ байж байна. Ло сено. Сено. Тэсэш. Айнар. Уруута ураш. Телем мэлис сууж байна. Телем мэлис шууж мууч юм уу чи чин. Наа. Манай ирчүү цагт олоод гайл бусдууд нь чилрээл байж гин. Одоо одоо удахгүй хорхо гарна. Надруу сайн шумуул дайрлаа. Хөөе миний ахин чи. Чигтэй малгай өмсөв шээ. Багаад хамаг уцаа мух олгоод анууд дээр багаа. За яаж гэр энэ манай
шор юу хорхог гарцсан бах ээ. Гэрэл нэг жоох ийм гэрэл нэмчихгүй. Юу. Чулуунууд нь ч байна. Төмс нүүд нь ч байна. Чулуу байна. Аа миний яг гойдлоо. Энэ ямар эвгүй юм шиг. Яг цолоогүй зүгээр л яг л чадсан юм шиг. Энэ чулуу ихтэй хөрдчихэ. Хөрдчихэ. Уусаа байд дэ газ ийм гэдэг үү. Тэр өглөө одоо 9 алхах чинь 8:30 тэгээд тэр гада гараад ирсэн өглөөний 8 тэр өглөөний агаард гоё гадаа гарч байна. Сайнэр нэмэрхүү манай зэтгэл энэ гэрт зарим нь унтж байгаа. Манай зарим нь өглөө бас өдрсөн чи явсан байна. Тэмнь яах вэ? Мишэлээ. Мишэл. Мишэлээ. Хөөе юу бодод байгаа юм? Эх хэрэгтэй. Хэлгээдээ, хэлгээдээ, хэлгээдээ. Надада. Тэн гутлаа хатаад зүгээр. Оо. Дахиад унгачил. Аа, ай хоёр хутлаа. Ингээд унгачдаг юм те. Мишэл гаргаад хатаг авч өмсж байна. Бидээр өглөө гараад буцаж орж ирээд 3 цаг унтаад одоо нэг болж байна. Дээ зөндөө антай тааж ярьж байгаа. Ада дахиад гадаа гарий. Ди. Дахиад гадаа гарий ди. Манай нөгөө хэд бас хэрцгээсэн. Тинчээ сууж байна. Яа юм бэ? Наара. Яа, өглөөний мэд. Энэ хүмүүс үсч юм байна. Читэр. Яа, мишэлийг олж байгаа чи. Толгсон байт юм аа. Яраас тийм. Яа, мишэл бүр зүгээр болсон юм шиг. Мишэл. За, мэд тайлбар. Бид нэр ерөөсөө тийм. За, бараг өглөөний цай. Усны урд доо хэвчээ. Гой бэ. Бидтэй гой биш. Аа, ихтэй. Энэ миний дуртай бичээ. Энэ ингээд ямар гоё юм бэ? Амсэж фок шифэ. Ийм их тийм гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Оо тэр бүтэн байсан даа ч өчигдөр ана хулгайгаар ийдээ. Нага өчигдөр. Алуу өчигдөр яратсан ба би хулгайгаар ийдсэн үү? Штен дээр энэ бичмэр амар гоё. Дотроо йогурттэй. За миний энэ дуртай бичээнд өсөө таалагдсан байна. Тэр гоё. Анууд таалагдсан. Харин харин дуртай тий. Яах вэ? Аа. Ачаа мэдэн нэг юм нэлээ юм нэг хэлчихсэн. Энэ чигсэн нэг нэлээ юм шиг гоё сэлэн. Тийм доцорчсон хэсэгтэй байна гэх юм. Тийм. Тийм амар биш. Ям лимон нэг хайл тайцсан юм шиг. Тийм. Тийм дэхтэй нөө тангистай юм шиг. Аа. За энэ миний одоо. Аа. Муу наач юм нэ. Энэ ихийн хамгийн дуртай ч хэлсэн. Тийм. Энэ аногийн дуртай өөрөө. А мэдэнгийн дуртай шүү. Маш мэдэл сан. Мэдээ үүсгэсэн. Ялангуут энэ дөрвөн. За ингээ кужаныхоо бичээнд олон хүмүүсийг дуртай болгоно. Энэ л үстэ бүгэ. Нохош. За ингээ бид ид одоо ингэсгээд хөдлөх чинь үү. Тэвэ мишэлээ. Нэг ухаарлаа. Шүү баг насанд атц юм санд. Нохош гот үз. Бүгд нэг багтаал амар юм гэхдээ. Ой, гэхдээ яг ингэж энийг ингэж нэг бүтнийг нэг өдөрт идэх юм бол өдөрт авах одоо нэг бүх хэрэгтэй юмны том юм шиг дотор байд. Аха, амин. Тэгээ бүх хэрэгтэй юм яг ингэж нэг юм юунаас тавтагсан. Тэгэхээр гоё амар гоо. Тэмд ингэ явах нэг шүт юм шиг. Залах уу? Аха, тэгж. За, бид хөдлөх тийш хандж байна. Тандж байна гэж.
Эмнүүдээ баглаа. Бага. Яа. Авцаа. Амжилтаасаа гараад болж байна. Дорон мэрэ орж ирлээ. Манай төрүүлээд явт төрүүлээ явсан ч ихэр зэрэг хөдөлсөн манай жоох уу. Тэрээс жоох уртай явж байгаа. Тэр нэг хөдөл болохоор нэлээд удаа явж байгаа. Өвдөд юу вэ? Жийл харьцгаах бах та. Дараа цаун амир гоёор аялыг гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Жоох хол нилээ хол. Холтой нилээ хол. Бөөр нөр хөвсгөл мөсгөл биш тэр найс л. Тэгээ хүүхдүүд аваад явах гээх тээ. Тий. Төрийн найзаа дараа уусай хол замд хүүхд авч явах юм хэрэгтэй тэр. Тэгээ уучраас. Тэгээд тэр үедээс манай хүүхдүүд айгу том болцооц хит хоног. Нэг настай л. Тий, нөө үүтэй байгаад эмээ өгөө баярлалаа. Тэгээ. Тэгээ нэг холын амтдаг цайны газар олж орж ирээд. Гуйлаас нуудаж үл хат ажгүй болт газар. Мишэлэг ингэ тавьчих. Мишэлээ. Хөө идэхөө. Ой. Хөө хитэ. Гоо хаал идэх юм шарах юм бэ? Хөө ди хаал ихгүй нь. Ой. Ой. Хаа юу нэ? За машин нэг хальт унтаад тэгсэн чи дутуу сэрц гэрлээ гоо арах гэдэг яахаа аашаа. Би жоохон аашлаа даа тэгэж. Жоохон аашаа. Ой. Жаа дүн том байлаа. Би дайр онтла. Бабай. Мишель бабай.